Maradona. Эстатын дэдийг хайрлэгч язгуур үндэсний лам. Агу шэдийн хурайга болгаш амирлангүй хэдэндий дамбурхан. Адад зэдхэрэвүүх нэг арилгаш дагнусун номийн сахуусанд. Ариун гурван үүдний чим бишэрлээр сүсэглэм мөргэму. Ламингигээн монгол сүнчээ түрэв бусу байгуулгаас жилбур зухон байгуулжугаа. Дэрхийн гигантын 14-р далай багшийн монголчуудаан зориулсан номын айлдууд морилн ирсэн лам хуурга сүсгтэн болон та бүхний хэнгэний өдрийн амар амгалан айлтхан мэнчил яа хамтдаан хүлээн авцгаано. Багшаасан номсонсоор ирэх замдан гишгсэн туусны тоогоор уян хураадаг химээн эрдний ном сударт сурулсан би. Эдийн төгсгэгээр л тэмүүлсэн хэн бүхний зориг гэгэн тул алгассан алхам бүрэн оюундаг ариун үйл болж байдгийг өгүүлсэн хэрэг билээ. Амг амтэн зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас ангижрах болтугай. Амг амтэн жаргалан хийгээд жаргалангийн шалтгаан лугаа төгөлдөр болтугай. Монголчуудын номын их айлдвар буюу монгол сүнчээг монголын бурхан шашинтны 3 зуулын 1 ламин гигантны 8-р дүр данзан жамбал чойчи шинэн хутагдах 2011 онд дээрхийн гигант 14-р далай багшид бараалах үеэрэн нийт монголчуудаахан сайн сайхны тусын тулд монголын сүсэгтэн болонд айлдвар сургаалan хайрлуу химэн айлтгал өргөснийг энэ далай багш ихэд таалан хүлээн авсан. Ийхүү 2012 оны сэглэн далай багшийн монголчуудад зориулсан новын айлдвар буюу монгол сүнчээ гэж жилвэр бүгд найрамдах эдитиг улсад улам жил болгон зохион байгуулж байгаа. Эдихүү номын айлдварыг зохион байгуулах ажлын хүрээнд ламин гигантын санаачилгаар ламин гигант монгол сүнчээ төрийн бус байгуулгыг байгуулан дээрхийн гигант 14-р далай багшийн монголчуудад зориулсан номын айлдвар буюу монгол сүнчээг зохион байгуулж эдихүү номын айлдвараар дамжуулан монголын ард түмэндийн бурхан шашны гүн ухаан эдэрлэг нэг үлс гин сургаал номыг таниулах, түгээн дэлгэрүүлэх,